Өнөөдөр COVID-19 сар тахлын эсрэг вакцин импортлох ажлын хэсгийн хуралдаан боллоо. Энэ хуралдаанд Монгол Улсын Ерөнхий сайд Л.Оюун-Эрдэнэ оролцсон байна. Тэрээр дэлхийн эрүүл мэндийн байгууллага болон COVID-19 халдвартай сар тахлын эсрэг вакцин үйлдвэрлэж байгаа бусад улс орон томоохон үйлдвэрүүдтэй явуулж байгаа яриа хэлэлцээрийн талаар цаг үеийн мэдээллийг сонсож үүрэг даалгавар өгсөн байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын COVAX хөтөлбөрийн хүрээнд авах вакцина яаралтай орж ирэхээс гадна бусад улс орноос вакцин авах талаарх яриа хэлэлцээрүүдийгч эрчимжүүлж үр дүнд хүрэхэд засгийн газар онцгойлон анхаарч байна. COVID-19 халдвартай сар тахлын эсрэг вакцин импортлох ажлыг зохион байгуулах үүрэгтэй ажлын хэсгийн бүрэлдэхүүн шинжлэгдэж, шатар сайд Амарсайхан ахлан ажиллаж байна.